монголчуудад улс төр эдийн засгийн шинжилгээг нэгэн зэрэг авчирсан. Өнөөдөр бид бүс нутагтай үлгэр жишээ улс орон болж, бус орны 200 гаруй жилийн ардчиллын түүхийг 25 жилийн дотор товчилж явна. Энэ бол монголчуудын бичиж яваа ардчилсан хувьсгалын түүх юм. Өнөөдөр Монголын ардчилсан хувьсгалын 25 жилийн ойн өдөр тохиож байна. Өнөөдөрс яг 25 жилийн өмнө манай улс социалист дэглэмтэй төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засга ардчилсан засаглал чөлөөт эдийн засгаар сольж үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх хувийн өмчтөй байх эрхээ олж авсан. Монгол хүн бүрийн цээжин дотор явдаг тусгаар тогтнолыг 1990 оны ардчилсан хувьсгалаар Монголын ардчилсан холбоо дэлхийд дахин цуураатлсан юм а. Улаанбаатар хотод Монголын ардчилсан холбооны анхдугаар их хурл болсноор Монгол оронд шинэ иргэн ирж бүг албан ёсоор зарласан юм а. Яг л энэ үед ардчилсан нам байгуулагдсанаа зарласнаар Монгол орон олон намын тогтолцоотой болсныг тунхагласан юм. Ардчлалын 25 жилийн ойн энэ өдрөөр ардчилсан намын дараг өнөөгийн ардчилсан Монгол орны үндэс язгуурыг тавьсан их эзэн Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүллээ. Хоёрдугаар зуунд болсон Монголын 3 дахь хувьсгал өөрийгөө дэлхийд даяар зарлаж, Монгол улс тусгаар тогтносон бүрэн эрхт өөрийн хувь заяагаа өөрөө тодорхойлогч хараат бус улс болж байгаагаа тунхагласан. Энэ үйл явдлын түүчээ болж ардчлалын мөн чанарыг ард түмэнд таниулахд чухал үр гүйцэтгэсэн. Ардчлалын сүлд дуу, хонхны дуу зохиож дуулсан хон хамтлагийн дуучин цогц сайхан агсны хөшөөнд өнөөдөр Улаанбаатар хотод сүмдэрлэн бослоо. Тухайн үеийн одоо 89-90 онд бол болсон арчсан хувьсгалт бол дуу хөгжим тийм ээ, дууны хүч ямар их агуу байд юм бэ гэдгийг бол үнэхээр батлсан ийм л үйл явдал болсон. Өөрө ганц зөвхөн дууч байгаагүй маш том нийтлэлч байсан. Тэгээ одоо цогц сайхны хурцтай чин одоо богн нийтлүүд бол хүнд их хүрсэн. Нийгмийн одоо олон асуудлыг хөндсөн. Ийм одоо том том нийтлүүдийг бол биччихсэн ийм сэтгүүлч юм байгаа. 1990 оны ардчилсан хувьсгал бол Монголын нийт ард түмний ялалт. Энэ хувьсгалын оролцогч нь Монголын бүх ард түмэн. Гэхдээ энэ хувьсгалыг хийх зориг эрмэлзлийг өгч байсан дуун хонхны дуу байсан юм а гэж ардчлалын ахмад зүтгэлтнүүд хэлж байсан юм а. Энэ хөшөөг барьж байгуулах ажлыг улсын хурлын гишүүн Эрдэнэ санаачлан зохион байгуулж газар болон санхүүжилтийн асуудлыг нь шийдвэрлэжээ.